Амрын сэвлэг үргээх ёслолын урилга. Сүүний үнэртэй нялх багын гоёл, сэвлэг дайхаа үргээх эцэг өвгөдийн соёл, уран цагаан хайчаа хадаг идээтэй бэлдлээ, өлзий дүүрэн ерөөлөөр өсөх насыг минь милануу, өвөр дүүрэн чихрээр өхөөрдөж дайхыг минь үргээнэ үү. Эрхэм хүндэт таныг гэр бүлийн хамт бяцхан үрийн маань сэвлэг үргээх ёслолд зочлон ирж ерөөл буянаа хайрлана уу хэмээн хүндэтгэн урьж байна. 2025 оны 2 дугаар сарын 5-нд 11 цагт Хаяг Хан-Уул дүүрэг Сөүл Гарден хотхон 315 дугаар байр 18 давхарт 1808 тоот утас 85 тэг тэг 89 тэг тэг 85 тэг тэг 80 тэг тэг. Хүндэтгэсэн Ууган баярын гэр бүл.